15 жилийн хаан баярын мэндүргий өдөрөө гоё бие биедээ хүндэтгэл үзүүлэн гоё алга ташидхөө зохион байгуулагч нартаа талархлаа илэрхийлье. Mongolia маань 2026 одоо арга хэмжээ өргөн дэлгэр сайхан болж байна. 15 дахь жилдээ зохион байгуулагдж байгаа энэ арга хэмжээ бол одоо өмнөх жилүүдээс ч гэсэн одоо өргөжин тэлж байна. Энэ нь бол их том одоо чухал ач холбогдолтой. Яагаад гэх юм бол олон улсад энэ чухал ашигт малтмын асуудал хөндөгдсөн, газрын ховрын одоо элементийн асуудал хөндөгдсөн, шин технологи одоо олон улстай нэвтэрж байгаа энэ цаг хугацаанд өргөн бүрэлдэхүүнтэй олон улсын хэмжээнд урилга илгээж, хөрөнгө оруулагч, туслан гүйцэтгэгч одоо энэ чиглэсэн улахан салбарын одоо бүхэл талын оролцогч нарыг нэгэн дээврээр одоо цуглуулan 3 хоног чуулах нь бол бид бүхний хувьд бол чухал ач холбогдолтой. Энийг зохион байгуулж олон жил тууштай явж байгаа одоо энэ хамт олонд бас талхал илэрхийлж өдөр эцэгийн яамны зүгээс бас баяр хүргэе. дахь жилдээ зохион байгуулагдж байгаа ирээдүйг цогцлоо инновац тогтвортой хөгжил урайнд орж зохион байгуулагдж байгаа Mongolia Mining 2026 үзэсгэлэн маань ингээд амжилттай эхэлж байгаа бидний зүгээс таатай байна. За манай компани бол энэхүү үзэсгэлэнд одоо жил болгон ач холбогдолч оролцдог. Үүнийгээ дагаад одоо ерөнхий ивент тэтгэгчээр оролцож байна. Тэгэд бид бүхэн ч гэсэн одоо бүх үзэсгэлэнд оролцож одоо хамтын ажиллагаагаа улам өргөжүүлэн хэлнэ гэдэгт итгэлтэй байна. Mongolia Mining Expo арга хэмжээнд Hero Equipment компани 15 дахь жилдээ оролцож байна. За энэ жил бидний хувьд бол Hyundai болон Tondi брэндээр энэхүү үзэсгэлэн арга хэмжээнд оролцож байна. Iridium Track Mongolia компани энэ жил анх удаага Mongolia Mining Expo алтан ивент тэтгэгчээр оролцож байна. Экспоны хувьд бол маш өргөн цаг үетэй, маш өндөр үр дүнтэй экспо болно гэдэгт бид нарын зүгээс итгэлтэй байна. Бид нар энэ удаад Монголд анх удаага нэвтэрч буй шинэ дэвшилтэй техник технологиг бэлэн байдлаар харилцагч нартай танилцуулахаар бэлдсэн байна. HLKM компани Mongolia Mining Expo ер нь 6-аас 7 жил дараалан оролцож байна. Бид нэр байнгын ивент тэтгэгчээр оролцдог. Энэ жилийн Mongolia Mining 2026 маш өргөн дэлгэр болж байна. Ялангуяа яг бидэнтэй мөр зэрэгцэн ажиллаж байгаа энэ ханган нийлүүлэгч компаниудын оролцоо бол маш өндөр байна. Max Machinery Industry компаниас нэмэлтэлж байна. Манайх хуц үзэсгэлэнд 2 дахь жилдээ оролцож байна. Энэ удаагийн үзэсгэлэнд манайх үндэсний спонсороор оролцож байна. Манайх Zumlion, Amco, Dynamax-ийн аль бизнес дистрибьютор бөгөөд чанартай баталгаатай үйлчлэгээ та бүхэн санал болгож байгаа бөгөөд борлуулалтын дараах засвар үйлчлэгээ сэлбийг хавсран эрхэлж явна. We're delighted to be here at We Group Mining Expo Mongolia арга хэмжээнд оролцож өөрсдийн үйл ажиллагаагаа та бүхэнд харуулж байгаатай маш талархалтай байна. Бидний гол үйл ажиллагаа гэсэн юм бол энерги баг зарцуулалттай, гүйцэтгэл өндөртэй тоног тохиромж болон инженерийн шийдэл санал болгодоор бусдаас ялгаатай. Тэгэхээр энэ үзэсгэлэнд хүрэлцэн гэж манай бүүтээр зочилж бидэнтэй илүү дэлгэрэнгүй мэдээлэлээр танилцаарай. Монголын үндэсний компани 26 дахь жилдээ эрчим хүчний салбарт үйл ажиллагаа явуулж байна. За Mining Expo болохоор манайх сүүлийн жилүүдэд тогтмол оролцож байгаа. Энэ удаагийн экспод ховор спонсороор оролцож байна. За тэгээд манайш ганц гол танилцуулж байгаа шийдлүүд нь гэх юм бол одоо үйл тасалтай эрчим хүчний цогц шийдэл буюу цахилгаан хангамжийн бүтээгдэхүүнүүд, цахилгаан үүсгүүр, нарны систем, дизель генератор гэх мэтлэн бүтээгдэхүүнчлэгээ танилцуулаад оролцож байна. My name is Daniel. Бүгд өдрийн мэнд хүргэе. Намайг Даниэл гэдэг. Би одоо Монголд 2 дахь удаага энэ экспод бас 2 дахь удаага ирж байгаа. Гэхдээ энэ удаадаа бол өөрийнхөө бүтээгдэхүүнийг танилцуулахаар ирсэн байгаа. Манайх Италиас гэр үйлдвэрлэлийн ер нь гэр дээр илүү төлхөө
акцентэлж ажилладаг тийм үйлдвэрлэгч компани байгаа. 2 жилийн өмнө энэ экспортод зохицуулж ирснийг бодвол мэдээж өөрчлөлт гарсан маань яг тухайд бол илүү ахиц дэвшлэх гарсан байна гэж миний хувьд үзэж байгаа. Тэгээд энэ экспорт ирсэн шалтгаан нь мэдээж харилцагч компаниудтай ер нь Монголд өөрийн гэсэн машинуудтай харилцагчтай болох зорилготойгоор ирсэн байгаа. Some business together. Mongolia Mining 2026 арга хэмжээнд дахны төмөрлөгийн үйлдвэр оролцож байна. За бид сүүлийн 10 жил энэхүү үйл ажиллагаанд тасралтгүй оролцож байна. За дахны төмөрлөгийн үйлдвэр нь гангийн үйлдвэр болон уул уурхайн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг Монгол улсын томоохон аж ахуйн нэгжүүдийн нэг. За бид энэхүү гангийн болон уул уурхайн үйлдвэрлэлийн чиглэлд хамтрагч байгууллагуудыг бас энэхүү арга хэмжээгээр дамжуулан харилцан хамтрагчтай бас олдог. Тэдэнтэй харилцаа холбоогоо улам өргөжүүлдэг юм чухал ач холбогдолтой арга хэмжээ гэж үздэг. Ийм учраас бид тасралтгүй ингээд оролцдог юм аа. Энэ одоо Монгол улсын уул уурхайн салбарт одоо бас нэлээд чухал юм том арга хэмжээ болж энэ дээр одоо төр засгийн байгууллагууд, манай мэрэгжлийн холбоод, аж ахуй нэгжүүд, гадаад дотоодын энэ олон байгууллагууд идэвхтэй оролцдог ийм арга хэмжээ болсон байна. Ингээд энэ арга хэмжээ энд зохион байгуулагч энд оролцсон нийт одоо оролцогчид тэгээ уул уурхайн салбарын нийт одоо инженер техник ажилтнуудаа энэ өнөөдрийн арга хэмжээг амжилттай зохион байгуулж оролцсонд нь баяр хүргэе. Mongolia Mining 2026-д нэг 20 гаруй орны 250 байгууллага, бизнесийн байгууллага оролцож байгаагийн 100 гаруй гадаадын улс орнуудаас ирсэн. Тэр дундаа одоо ер нь уул уурхайн технологийн их том орнууд болох Австрали, Канада, тэгээ манай хөрш бүгд найрамд Катар улс, Оросын холбооны улс гэсэн орнууд голсон. Орнуудаас ер нь 100 гаруй компани ирж оролцож байгаа. Зөвхөн энэ экспорт оролцох гээд гадны ер нь бол 300-аад одоо зөрчин Монголд энэ үеэр байж тэгээ ер нь Монголын одоо уул уурхайн зах зээлд шинэ бүтээгдэхүүн технологи танилцуулж сурталчилж байна. Уул уурхайн салбарын хөгжил, хамтын ажиллагаа энэ олон жилийн хугацаанд бас их чинтэй хөв нэмэр оруулж ирсэн гэж боддог.